Зохиолч Тодко Самсон. Тархиа бүлээн байгаа дээр бүрэн цомог. Хөрөстийн муухайг нарнаас нуух гэж хурмастай тэнгэр бүрхдэг гинлээ. Хүний нүглийг хүнээс нуух гэж халуун хайр заяадаг гинлээ. Хорвоогийн ёс зөөлөн байна. Хөл хүндэрдэггүй бүсгүйн хойгуур хөнгөн инээлдэхийг цээрэлдэг бол хөл хүндтэй бүсгүйн өмнүүр хөндлөн гардаггүй ёсон байна. Хүүн мөд очихыг эхэд нь түрүүлж дуулгадаг бол хүү нь мөнх болсныг эхэд нь бус эцэгт нь түрүүлж дуулгадаг хүний ёс хатуу байна. Ёс мэдэхгүй хүнд ёр халддаг байна. Ном мэдэхгүй хүн л зэм хүртэж чаддаггүй. Нум татаагүй эрэл сум алдаж магадгүй гэдэг. Тааруухан залуусын амнаас унах таван үгний дөрөв нь гадаад тачаадах бүсгүйн сэтгэлээс урсах 50 хүслийн нэг нь дотоод. Айлд юу байгааг нь асууж ордог. Айлаас юу байгааг нь аваад гардаг. Дээл, бүс, дээдэс, удам, дэг, соёл гэж мэдэх чгүй. Харийн хурдыг дагаж хийсэхдээ өөрийн сэтгэлээ гүвжихсэн. Хуучин цагийн юм бүхнээс хумсанд орсон хир мэт цэрвдэг. Гавлны гаднахаа гангалахаас гавлан доторхоо өнгөлдөггүй. Өөрөө ч хараагүй мөнгөн зорилготой, өөрөөсөө ч ухаантай удсан дөнгөтэй залуус өндөр дээдсийн өв соёлоо өнөөдөр эрх чөлөөгөөр дарж өөр нэг өдөр энэрхий ч үгүй булахаар байна. Ёс мэдэхгүй хүнд ёр халдахгүй гэж ёроолгүй гүн тэнэглэлд нэгнээ түлхэж юм бүхэнд орчин цаг гэж хийрхэд зүг бүрээс чуулсан золбон ноход шиг химлэлдэх та нар. Хугас жаран өнгөрөхөд хутга барьж чадахгүй, худаг явж үзээгүй, ховоо татахыг хараагүй, холбоо үг ойлгохгүй, ачтайгаа ч золгож мэдэхгүй, ардын дуу, уртын соёл амнаас нь гарах нь бүү хэл, араас нь түрээд ч нэмэргүй, айраг юугаар хийдгийг мэдэхгүй, адуу тэмээгээ ялгахгүй, айлгүй шалдан эмэгчүүл, ойгүй тэнэг өвгчүүл монголоор нэг болох вий дээ. Хэний ч хараагүй, хэзээ ч дуулаагүй, хэмжээгүй, эмтлээгүй, хэлж мэдэхгүй, хэр хүргээгүй, хийж байгаагүй тийм орчин цаг гэж үгүй. Тэртээ эрт балрын үед түүнээс өмнө ч, түүнээс хойно ч орчин цаг байсаар л байсан. Одооны юм бүхэн од түгж нар мандахад өнгөрсөн цаг болно. Өнөөдөр хэн байснаараа маргааш чи хэмжигдэнэ. Хорвоогийн ёс зөөлөн, хүний ёс хатуу байна. Зохиолч Тодко Самсон. Тархиа бүлээн байгаа дээр бүрэн цомог.